Монгол Улсын засгийн газар Швейцарын хөгжлийн агентлаг гендерийн үндэсний хороо, нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сантай хамтран зохион байгуулж байгаа гендерт суурилсан хүч эрхилттэй тэмцэх дэлхийн нийтийн 16 хоногийн аянд боловсрол шинжилгээ хааны яам нэгдэн тодорхой үйл ажиллагаануудыг хэрэгжүүлж эхэлж байна. Манай яамны зүгээс гендерийн эрхтгэгч байдлын тухай хууль, бодлого, салбарын гендерийн бодлого холбогдох одоо тогтоол шийдвэрүүдийн биелэлтийг хангах хэрэгжүүлэлтийг зохион байгуулах. За цэцэрлэг энэхүү боловсролын сургууль болон ихтэй сургуулийн дотор байрны хүүхэд болон энэ орчинд хүчирхийлэл гарахаас урдсан сэргийлэх хүүхдүүдийн гэр бүлийн орчин нөхцөлд нь хүчирхийлэлд өвтүүлэхгүй байх, үүнээс урдсан сэргийлэх болон бусад одоо дагалдан гарах хор уушгийг арилгах зорилгоор тодорхой ажлуудыг бол хийгээд ирж байсан түүхтээ үнийгээс цааш нь одоо энэ аяны хүрээнд үргэлжлүүлж хийнэ. За энэхүү аян ялангуяа энэ улсын хэмжээнд бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилдсэн ингээд цаг хугацаатай давхцаж байгаа нь магадгүй энэ маань бол урдсан сэргийлэх маш томоохон одоо үр дүнтэй ажил болно гэдэгт бол итгэлтэй байна. За тухайн үед бид нэр одоо цар тахлаас сэргийлэх, за нийгмийн халамж хамгаалал, боловсролын салбарынхаа үйл ажиллагааг тасалдуулахгүй байх, за бусад одоо санхүү төсөвтэй холбоотой үйл ажиллагаанууд дээр л илүү их анхаарал байсан, илүү их анхаарал хандуулад байсан. За яг энэ хүүхдийн одоо аюулгүй байдал, хүүхдийг одоо хүчирхийлэл, гэмт хэрэгт өгтгөөс сэргийлэх ажлыг зөвхөн салбарын яамдууд өөрөө өөрсдийнхээ хариуцсан чиглэлээр хийгээд тодорхой ос нэг тийм сайн уялдаа холбоогүй байсан нь энэ нь бол тухайн үед бол учир дутагдaltaй байсан гэж үзэж байгаа. За Монгол Улсын Засгийн газар Улсын Онцгой комиссаас 2020 оны 11-р сарын 11-ний өдрөөс эхлэн дахин одоо улсын хэмжээнд бүх нийтийн бэлэн байдал зарласантай холбоотуулаад цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль болон ихтэй сургуулиудын танхимын хичээл маань танхимын бус хэлбэр буюу теле онлайн хэлбэр рүүгээ шилжээд дахин хүүхдүүд маань бол гэрээсээ хичээл сургалтынхаа үйл ажиллагааг бол хамрагдахаар ингээд болцоод байна. За өнгөрсөн хугацаанд цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн одоо улсын хэмжээний хүүхдүүдийн хоол хүнсний одоо хангамжийн судалгаануудыг бас гаргаж засгийн газрын ээжд бус хуралдаанаар танхимын бус хэлбэр шилжүүлсэнтэй холбогдуулаад түүнээс одоо үүсч гарч байгаа хүнсний одоо нөөцийн бүтээгдэхүүнүүдийг энэ хоол хүнсний хомсдолд орж болцсохгүй байгаа хүүхдүүдтэй бол түгээх юм шийдвэрийг бол засгийн газраас бол гаргуулж энийг бол дэмжлэг авлаа. За манай яам 2018 онд ерөнхий боловсролын сургуулийн орчин дахь хүүхэд хамгааллын бодлогыг батлсан. За энэ бодлого батлагдсанараа сургалтын орчин, сургууль болон ялангуяа дотор байрны суралцагч бүрийг одоо эрсдлээс сэргийлэх аливаа ямарваа нэгэн байдлаар одоо тэнд хүчирхийллийн одоо ямарваа нэгэн үйл ажиллагаа гаргуулахгүй байх, за эрсдэлд өртсөн эсвэл өвтөж болцсохгүй талаар одоо бас судалгаа авч энэ талаараа бол одоо суралцагч, за тэгээд эцэг их, багш нарт бол тодорхой зөвлөмж зөвлөгөөнүүдийг холбогдох мэрэгжлийн байгууллагуудтай бол хамтарч өгч ажилласнаар бол тодорхой үр дүнгууд гарсан гэж үзэж байгаа. За түүнчлэн гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн хүүхдэд суур боловсролын үйлчилгээ үзүүлэх журам батлагдсан байдаг. За энэхүү журмын хүрээнд бас тодорхой одоо цагдаагийн байгууллага болон за хүүхдийн хамгааллын одоо байгууллагуудтай хамтраад за хүүхдүүдэд бол боловсролын үйлчилгээг нь тасралтгүй хүргэх, тэр хүүхдүүдийг бол сурах боломжоор нь хангах, өсөө одоо бусад төрлийн дэмжлэг үзүүлэх ажлуудыг бол хийж ирсэн. За ерөнхий боловсролын сургуулиудад бол эрүүл мэндийн хичээлийг буцааж оруулах болсон. За өвшөө аюулгүй амьдрах ухааны сургалтын хөтөлбөрийг баталж цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулиудад бол энэ үйл ажиллагаа сургалт маань хэрэгжээд эхэлсэн байгаа. За энэ хоёр хичээл, энэ сургалтууд явагдсанараа бол хүүхдүүд бол ахуй амьдралтаа энийг хэрэгжүүлж хэвших, болцгүй осол аюулаас өөрийгөө хамгаалах, за бусдыг бас хамгаалах аргад суралцаж цаашдаа нийгэмд одоо зөв иргэн болж төлөвшөлт нь энэ хоёр хичээлийн агуулга сургалт маш их нөлөө үзүүлж байгаа, эрэг нөлөө үзүүлж байгаа юм үйл ажиллагаа болж байна. За гендерийн төвш байдлыг хангах, цаад олж байгаа хэвшмэл ойлголтыг өөрчлөх, үйл явцыг манлайлах гэдэг зорилтыг хэрэгжүүлэх зорилгоор бид нар удирд халбан тушаалтан болон одоо албан хаагч нэг бүрийн оролцоог бол хангах. За энэ дээр ялангуяа гендерийн мэдрэмжтэй төсөв хийх. За удирд халбан тушаалтнууд болон холбогдох одоо албан хаагч нар, багш, сургууль хүмүүжүүлэгч нартаа энэ чиглэлийн бол мэдээллийг бол тасралтгүй өгч явах, энэ чиглэлээр бас тодорхой хэмжээний сургалт зохион байгуулах чиглэлээр одоо дэд ажлын хэсэг байгуулад ажиллаж байгаа. За Монгол Улсын Засгийн газар төр хувийн хөгжлийн байгууллагууд болон за төрийн бус байгууллага хүн бүр, ер нь иргэн бүр, ээж аавд
гэр бүлдээ эерэг сайхан уур амьсгалыг бүрдүүлэх, ялангуяа одоогийн энэ цар тахалтай байгаа нийгэм, цар тахалтай байгаа ийм одоо бухимдалтай байгаа үедээ гэр бүлдээ одоо сайхан уур амьсгал бүрдүүлэх, за ямарваа нэгэн үйлдэлийг олоо төвчөж сурах, за хүүхдээ хайрлаж хамгаалах, хүндлэх, тусалж дэмжих энэ тал дээр бол бүгдээрээ бол нэлээд сайн одоо хамтарч ажиллая, их сайхан эерэг уур амьсгалыг бүрдүүлээ гэж одоо уриалмаар байна. Тэгээ энэ аяны хүрээнд салбарын маань ажилтан албан хаагчид, хүүхдүүд маань, эцэг эх гэр бүл бүгд энэ аянд нэгдэж эерэг сайхан уур амьсгалыг авчирч аяны үр дүн бол бодиттой болгоход бүгдээрээ гар нийл, гар сэтгэл зүрхээ зориулан ажиллахын төлөө одоо хамтарч сайхан ажил зохион байгуулъя гэдэг уриалгыг бас та бүхэндээ төвшүүлж байна. Баярлалаа.